Энэ бол их нэрийн завраар хоолны шоу нэвтрүүлэг. Сайн байцгаана үзэгчдээ. Монголын анхны гэр бүлийн хоолны шоу нэвтрүүлэг болох их нэрийн завраар нэвтрүүлгийн шинэ жилийн баярын дугаарт та бүхэнд автай морил. За ингэ нэвтрүүлэг эхлэхээс өмнө нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгчдийг та бүхэн танилцуулъя. Та гэр бүлдээ хамгийн сайныг нь сонгорой. Mr. Rico Organic. Дэлхийн номер 1 алоэ жуус OKF. Эрүүл амьдралын төвцөг Pro Plus. Апу Дэри Монгол сүүний үйлдвэр. Цаг хугацаа уйлран одовч цасны зөөлөн хайлаа. Цагаан зөөлөн аялгау сэтгэлд хоногшин хоногшсон жилд нэг л дохох торгом үч гэж байдаг. Энэ бол я харахгүй шинэ жил шинэ он солигдох торгом үч. Ийм сайхан үч. Хосын хорвоо жигүүр ургуулж хорвоогийн амьдралд аялгау нэмсэн гурван гайхалтай хос гэр бүл манай студид өргөдөж ирсэн байна. За ингээд багуудыг танилцуулъя. Цинхэр баг. Цинхэр багт гэрийн эзэн комеди намар төвшин Гэргий Бумагийн хамт хүрэлцэн ирсэн байна. Цинхэр багийг ухта авцгаая. Баярлалаа. Чи чинь бүр их нэрээ орхиод гүйчихсэн шүү нааша. Цинхэр багт гэрийн эзэн амар төвшин комедиан Амрас Викли шоугаараа бидний танил болсон. Гэргий Бума харилцаа холбооны чиглэлээр төгссөн, одоогоор хүүхдээ харж ээжийн үргээ гүйцэтгэж байгаа. Тэд анх найзынхаа төрсөн өдрийн үдшилгүүдээр нэгнээ харж тэр цагаас 6 жилийг ардаа үджээ. Энэ гэр бүлийн гал тогооны боос нь мэдээж эхнэр. Амар төвшин гэргийнхээ бүхэл хоолнд дуртай. Нөхөр хамгийн сүлд 2 жилийн өмнө гал тогоонд орж ижээ. Гарын ганц хоол нь шпагетти. Харин ч нэг мэрэгжлийн төвшөнд хийдэг гиндээ. Гал тогоонд гаргадаг хамгийн том алдаа нь хэрэгэлсэн зүйлээ огт хураадгүй. Хоолыг ийшээ оролдог гэдгийг ер нь л Тэгэл юу вэ? Бүр дээр мэд чи тээ. Хэдэн жилийн өмнө вэ? Тий, 2-3 жилийн өмнө. Та дэхтээ бас нэг жилд нэг хамгийн гоё хоол хийнэ үү? Гэхдээ жилдээ ч уг нэг сартаа нэг ганц шпагетти ч юм уу баяжтай цай. Яриад бай. Гэхдээ сартаа нэг хийдэг штеп. Яриад. Би гол нь энэс л байгаад. Үн чи тус төр чинь одоо яг намайг баллах гээд яг бас. За, амжилттайсэн. Гэрийн эзэн улсын хурлын гишүүн Ган Хуйг Гэргийн уран зүлийн хамт хүрэлцэн ирсэн байгаа. Шар бүгийн бүдэр огт авцгаая. Шар баг. За сайн байцгаана уу? Шинэ жилийн мэнд хүргэе. Шар багт Ган Хуйг эдийн засагч гадаад харилцааны ажилтан мэрэгжилтэй. Улсын хурлын гишүүн. Гэргийн уран зул зураач мэрэгжилтэй. Kids Art Mongolia төрийн бос байгууллагыг үүсгэн байгуулагч зургийн багш. Хамт амьдраад 15 жил болж байгаа. Ажлын шугамар анх танилцсанаар тэдний хайрын романс эхэлжээ. Нөхөр барагтай л бол хоол хийдгүү гинэ. Аа харин мах шаргатай гаргуу нэгэн гин шүү. Авууштай чанар нь зааварчилгаа сайн авдаг. Гарын эвдүүтэйч хаяа зүрх зан нь хөдлөнөө. Гэртээ хаан юу байгааг ч мэддэггүй тэрээр гал тогоонд яах болдоо хөө. Намаг хоол хийж яхад бас манай хүн бол нэг заагаал оролцдоггүй. Гой сайхан идэж чадна гэдэг байхгүй. Таны юу нэг хамгийн сайн хийж чаддаг бол ямар вэ? Ганц би байхдаа нөгөө гом их чанддаг байсан. Одоо нөгөө майонезтэй. Тэгээ юу гэдэг нөгөө худалдаж аваа шууд. Худалдаж аваад өөрөө игээл тийм буслаад тийш дээ. Амш нөгөө нөгөө бэлэн хоол. Аа. Тийм. А тийхээ тэр чин бас нөгөө халуун ногоомын тааруулах. Тийм халуун ногоомын тааруулах ногоо мөн юм дээ байх тийм. Мах цах хийн тийм. Хэдэн минут яг байлгах вэ тийм. А тэр нарийн. Гой зажлууртай хийн. Тэр чи тэрний маргааш бас айгүй жохол. Яг гоёд найруул. Ганц би байхад тэрийг хийх зүг маш чухал шүү. Залуучууда ер нь бол өглөө өсөөд гоё халуун ногоотой шүү ууж ахс тоо шүү. За, амжилт. Продюсер Үлзий Орших. Гэргийн Дэлгэр Магийн хамт хүрэлцэн ирсэн байна. За, Улаан Багийн хөтөлбөрт авцгаая. Улаан Багт Үлзий Орших. Гитарчин Ай Зохоогч. UMR Production-ы продюсер. Эхнэр Дэлгэрма. Эрчим тэмцлэгээний совилогч мэрэгжилтэй. Одоогоор UMR Production-д ажилладаг. Тэд Нисван самтлагийн тоглолтын үеэр танилцж байжээ. Ханилаад 8 жил болж, одоо 3 хүүхдийн аав ээж болцгоожээ. Гэргийн гал тогоонд хатан хаан. Нөхөр гал тогоонд барагтаал орохгүй. Ковидын үеэр эхнэр нь тусгаарлалтанд байх хугацаанд тэрээр уцны цаанаас зааварчилгаа авч хоол хийж байсан туршлагатай. Нөхрийн адгуу зүрх зан өнөөдөр тэднийг хааш нь хөтлөх болоо. Тэгээ өдөр болгоо яг видео колоор 2-3 удаа хоолж үзсэн юм урхан минь. Тэр үнэхээр амжилттай байсан. Та юу н хоол ихтэй хэлмэй.
Усуслы жүлж чадна. За тийч. Усуслы конопыг яг айгүй сайн бид. Үндэг бол чадчих. Үндэг чадж үзсэн. Гэтэ буруутсан ойлон жил. Нүг шуу шүлэн дотор тэр шигт нь хийгээд шижид дараа боо шүүмжлэл орсон шүү дээ. Яс гэж үндэгний чи гадуур нөгөө дахианы сангас маа заваа юм зөндөө. Наа ч халдвартай шүү. Үндэг хоолыг тэр шигт нь бодолцсон шүү дээ. Тийм ээ. А шарж бол чадах уу? Ёстой огч чадахгүй. Гэчний нэ шууд түлдэх байхгүй. 8 жил уулан баг хэрэлдэг өнөөдөр л баах юм шиг байна гэж. Цичтэй ихтэй чүдэн зүв байдгийг инлээ штэ. Тэгээ нөгөө ихнэр уурлав би уужлгав. А би уурлав ихнэр уурлав би уужлгав юм шиг байна. За амжилт хүсье хайртан. Чи чадна. За ингээд ирчүүдэ. Ихнэрүүдэд амжилт хүсээд та гур маань студиг орхих юм. А бид хэд үлдэж өнөөдрийн хоол ямар байх вэ гэдгийг ерөнхий тоогоочос мэдэж авна. За ирчүүдэд амжилт. Яг л ихнэрүүдэд амжилт хүсье. Бид нар хоол ихсэв. Замд замын хэрсэн харч яваад заяа. За амжилт. За ингээд студидтэй эхнэрийн завраар нэвтрүүлгийн ерөнхий тоогооч Bluefin Group-ийг үүсгэн байгуулагч Ноён Гамбаттай нэг урьж гинэ. Зяа самэн уу. Шинжлэх ухааны дүргийн баярын мэнд дүргийн. Шинжлэх баярын мэнд. Багийн хоол хийх дуртай тоогоч болохыг хүсдэг байсан Гамбат 2000 онд Америкийн нэгдсэн улсыг зорж тэндээ Япон ресторанаас ажлын гараа эхэлж байжээ. Одоо тэрээр салбартаа томоохон тооцогдоод буй Bluefin Group-ийг үүсгэн байгуулад байна. Ерөнхий тоогоч Гамбат мэрэгжлийн төвшний хоолыг хэрхэн хийхийг эхнэрүүдэд танилцуулах болно. Өнөөдөр өрөөний хоол ямар хоол юм бэ? За өнөөдөр шинжлэх баяр болж байна. Тэгэхээр шинжлэх баярын ширээн дээр ананаста дахиа гэдэг юм байхгүйгээр одоо барбекю гахан хавир гэдэг юм хоол хийсэн байгаа. Гоё. Тий. За тэгээ шарх шүгэг нэгдүгээр таллалаа. Хоёрдугаар гахан хавирганыхаа арын хэсгийн нэгсний махтаал юм биш, махгүй дотор талын хэсгийн хасыг хуулж авах хэрэгтэй. Гахан хавирга кажунаар амтлан тугалган цаасанд ороож 220 хэмд 30-аас 40 минут шарна. Үүний дараа тугалган цаасыг авч дахин 5-аас 10 минут шарж өгнө. Авокадо, үрлэн помидор, яган сонгоно шоод өрүүлжин хэрчээд цагаан виноны цуу, дав, сахар, перцээр амтлана. За хачирнтны уух вэ гэхээр одоо бүхлээр нь шарсан төмс, за мөн макарони чиз. Төмсийг сайтар угааж хайстан чансны дараа масланд шарж шаргал хайрс тогтоож амтлана. Гоймонгоо 6-аас 8 минут чанж амтхалааж бүлээн болмогц чедар бэслэхээ үрч хутхан давс перцээр амтлаад гоймонгоо хутгаж өгнө. Хамгийн гол юм энийг маш анхааралтай сонсороо энэ дээр алдаа гаргаж болохгүй. Энэ юу гэхээр нөгөө хавирга амтлах сүмс байгаа. Барбекю сүмс юм. Кетчуп, винегер, ворчестер соус, бор сахар, цагаан виноны цуу, кажун хийж, зөөлөн гал дээр буцалгаж, бибику соусаа бэлтгэнэ. Бэлэн болсон бүтээгдэхүүнээ тавгална. Энэ зааварчлагыг хэрвээ анхааралтай сонсож чадсан бол одоо хоол маань харагдах байдлаасаа ийм болох ёстой шүү. За тэгвэл өөрөө өөрсдийнхөө өрөөнд очиод ирчүүдийг удирдахд бэлтцгээе дээ. Шинэ жилийн баярын цогоо хийхээр багууд байрлалаа эзэллээ. Эхнэрийн завраа нэвтрүүлгийн гал тогоонд ирчүүлээ тавтай морил. Нэг цагийн хугацаанд эхнэрийнхээ завраар энд бүр ихэлчээд шүү. Эхнэрийнхээ завраар ресторанны менюнд багтах 4 порц хоол хийх байгаа. Цинкер багт цинкер, шар багт шаг, улаан багт улаан баазар байгаа. Эхнэрийн зааварчлага дисгүйе бэрх болоход энэ конопыг дарж эхнэрээ сонсохгүй болж байна. За чихвчүүлээ зүүч. Эхнэрүүдтэйгээ холбогдъё. Овнаасаа гараа за. Энд орчих шв. Нэгэ намаа сонсож байна уу? Сонсож байна. Байна уу? Сайн уу арай. Арай чаргаа. 3 2 1 цаг явлаа. Хоолндоо ирчүүд ээ. Амжилт хүсье. Бибику соустай гахан шарсан хавирга 220 градус дээр хоёр талаас нь халаагаад. За. Оо энэ салаа унчлаа. Аа тийм асаасна яг асаасна. Хэдэн минут юм? Минутаа зүгээр их л халаага орчихоо. Одоо тэр гахан хавиргаг аваад. За. Яг урсч юм аа. Ясан талын штэ. Ясны хэсгийнх нь арсаг болчих. Наа чи нэг 16 ахста хойлоо нэг тавган дээр 4-4 ширхэхээр хэрчиж тавих байхгүй юу? За одоо энд хутга хэрэгтэй ямар нэгэн байдлаар энэ дэр хутган дээр юм уу? Заа цаган дээр үү? Үгүй хутга одоо хамаагүй. Яаж? Эхлээд нь гараараа хуулаач. Биш энэ чи гараараа яаж хуулах юм бэ? Нэг сүрдэл гэдэг төлтөө. Яаж юм болж байна? Юу энэ чи баригдчихгүй байна. Хальсын авах чимхлүүр ажил ирчүүдэд амаргүй байгаа бололтой. За мээр.
За миний хайрч шиг. Болцсон. За болцсон баха болцсон. За одоогийн пабликаас авсан бүтэн үрч. Бүгднгээ нь яснаас нь салга. Хооронд нь тус тус нь. Яснаас нь. Оо яах чи. Оо хай ю дундуур нь. Хөй хөй хавирга биш. Аа зөв зөв аа. Тэгээд хумсаараа. Хумс байхгүй шүү дээ. Өглөө хумс авцсан. Шүтээрээ зулгаах юм одоо. Чи бүр гар мараагаад бүр жаргачих юм аа. Уучлаарай. За айгүй удаад байна. Хойло хурдлаа. Сайхан ингээл татчмаар ах юм. Болж гинөө. Болгүй. Болно. За гэс. Шилэндээ биш гаргачих. Бүгдийг нь гаргаад ингээ зүгээр өнхрүүлээ. Гараараа ингээ хоёр талаараа ингээ. За үуч юм надаа ингээ. Хоол хийн гэдэг чинь гитар тоглохоос тэс өөр зүйл шүү дээ. Өнөөдөр би чиний босс. За солиороо. Харин нүдэ нэ чи том нүдтэй шүү дээ. Наад нүднийхээ хэргийг гаргаач тээ. За. Ээ очлоо. Харин доктор байсан байж. За галзаа авчих юм. Битээ цоол одоо. Үргэлжээр л нэг татмаар байна. Ингээд жижигэн жижигэн болгочих чинь хамаг цаг авч байгаа байхгүй юу? За хайсан дээр их удаад байж шүү. Одоо амтлагаа хийгээд хурдан даалт хийгээрэй. Хурдлаа. За очлоо. Юу юм бодоо яваад та юу бодоо? Би ерөөс бодох шүү дээ. Бүтэн бүрхэж гэнэ. Одоо бүтэн бүрхэж гэнэ. Аа яг за. За түргэлээрээ чадан минут надад чи шаргал. За усрээд гуравт орно шүү дээ ойлаа. Аа чи гуйс талсан болоо. За л. Тэр нь яаж хийх вэ гуйс талсан? Нүрээс чи халаад өгнө шүү дээ ойртохоо. Уруу гараа өндгөрөө мэдрээд. 2 3 4 энэ чинь 2. Хоолоод явах хурдан хэрчээдэх ээ. Нэг хавирга иддэг шүү дээ уусаа яг голоор махын тэнцүүлээд хэрчээрээ. Качунаас жоох үүдээ соусонд ойлыг хий шүү. Качун чи дуусч болохгүй шүү. Тэр над За хурдлаа. Одоо байж ээ л да ёо. Дөнгөж эхэлж байхад ёолоод эхлэхээр яанам бэ? Гурван тоо байсан ч болох юм байна. Нэгэнд нь төмсөө бүтнээр нь чанан заяа. Угааж агаад эсвэл яг голоор нь дөрөв хуваагаад нэгэнд нь гомго чанаад нэгэнд нь төмсөө чанана. За тийм нойс. Тэр юу урт мах гараад ирсэн бэ? Мэдгүй ээ. Чи одоо нөгөө махныхаа нөгөө хавиргааныхаа махыг ингэ нүцгэлч чаахгүй. Бүгдөө яаж ийдэх юм бэ? Гоё штэ. Энд чинь нэг нь өм махгүй хавирга идэхгүй штэ юм чи. Аа би идчихнэ. За хурлаарай. За. За тэгээ сайн хавчаад болон ямар их юм бэ? Чи тэг миний завраар л яв. Хэрэг сэтэрсэн дараа тужуулах юм бол би улаан конох дээр барах. Үнцэн хөдөр одох чинь ирэх байгаа зүгээрс. Улаан баг минь ээ. Дэндүү удаан байна. Утаан байна. Маха гэлзуулахгүй бол хоцорч байна шүү. Ингээд энэ дотор юу ч хийхгүй юм уу те? Юм хийн. Аа за. Юу ч хийхгүй тавина гэж юу байх вэ? Мас л юм уу цэцгийн тос байна уу? За байгаа хаа энэ дотор байсан сая. Мөнгөд цаасан байх би энэ одоо юу юм бэ? Алюминиум яа хөнгөн цагаан цаас. Энэ их орн мөнгөд цаас байна уу? За хугацаага чи 40 минут наа чи нөгөө одоо хит цаг хит дээр явж цагааныг харчихгүй те? Энэ хөргөшин дотор даа мөнгөд цаас байхгүй. Оо, хөргчөнд юу гэж байх юм бэ? Шургуулганда үзэлтээ. Хөргчөнд юу гэж мөглөг цаас хийх юм бэ? Мөглөг цаас. Аа, ёо. Йоо, одоо листа гаргаж ил. Энэ одоо цэцгийн цаас шүү дээ. Тийм биш үү? Босод багийн хүнээс авчихаа. Гой мон байна уу? Гой мон. Нөгөө нэг юм мушга гой юм байх хэвээр. Мушга гой мон. Тий. Гой мон доошо биш ээ, наа чин биш ээ, байна уу? Нөгөө бэлийн хана гом бол. Ёо, тэр ард нь байна шүү дээ. Тийм. Бэлийн ил мэл байх хэвээр шүү дээ. Ёо, юу гэж шургуулган? Тэр шарх шүүхний чинь доор байна штэ дурак. Лиснийхээ хажууд үзэлтээ. Лиснийхээ ойролцоо байдаг штэ. Цаашаа цаашаага хар. Лист рүүгээ хар цаашаа. Тэр будааш штэ хажууд байгаа юм шүү дээ тэр хар өнгөтөө. Нөгөө тийш эсрэг тийш хараач тэл. Лист рүүгээ хараач. Лист рүүгээ гин одоо шарх шүүгээр хараач доор нь штэ. Шарх шүүгээ унтрах гэж наадах халаалгач я улаан бага. Үгүй манайхан маст авчидхгүй. Маст хүн байна манайхан. Хин чиний асуусан хариулт. Хөөш амраа, мангара. Чи тэнэг юм уу? Хин чамаг тоож үзье юм бэ? За. Очоод хаач те хүн амьд гай удаадах юм. Дад хүмүүс чамаг их цаг байхгүй байгаа шүү дээ. Яна энэ төлөвтж чинь яна. Йоо чи. Босод багнаа гуугээч. Йоо. Юу болчихэ дээ? Хүрчих юм уу? Цэгэр багмал юу болоод байна аа? Байхгүй хүү. Яна би танихаас маск байхгүй. Гэ чи хүн амьд. Маск байхгүй. Хөөш. Маск байхгүй. Чиний цагчиг гүгээд энэ. Чамд наад хүмүүс чи анхаарах хэрэгтэй. Үгүй ээ, маск байна уу? Би хүмүүс гай болоод ээ. Гэ чод асуухгүй уух. Наад хүн чи өөрөө завгүй байгаа. Ээ ламыг ямар амир юм бэ? Йоо. Чи яагаад хүн дараа болоод байгаа юм бэ? Дараа болохгүй өөрөө ухаад байгаа. Байхгүй байна. Маск. Хилээ цагчиг гүгээд гай болоод цаг өрөө явах юм. Сайн үүс нүдэнэ. Наа том нүдэ ашиглах. Йоо, юу хайгаад ингэж орилоод нэ? Йоо.
Aynı. Тэнгүү буцаад гүн. Эртний ингээ явчихаа орд ангалцаад хин. Хүү хилээд тах чи түрэндээс бас надад зогсоод тах юм. Их нарийн дооч нилэн чангарчглаа шүү. Бүх зүйл маслнаас л боллоо. Оо, өөр юу багхгүй нөө. За хамаагүй хамаагүй тавьчихдаг гэж. Тавьчих. Онгоолоод. За битүүд чанагчаар яах нь вэ? Гараараа сайхан ийл. Ерөөсөн шууд гараа оруул. За ингээд үү. Ийл ийл. Аа тэгээд ийл ээ. За одоо маск оо. За дундуур нүсээ тэр халсан луга хийчих ёо. За үгүй шууд хийчүүл нөгөө юу яах вэ? Шууд хийчих ээ. За үгүй энэ утга солио. Тэххгүй бол амтлал тэл. Би бүр уурлахгүй ингээд аюу хайтайхан бай гэж басан чинь намайг олон төмийн нүдэн дээр аниг олоод тэг юм. Аа яа наа уучлаарай. Нэвтрүүлэлт орхон битэрч жоохон муудалцсан байж таарад. Ийе бурхан гарч ирсэн минь ээ. Ханаар амьсгаа минь ядчих юм байна. Ямар нэвтрүүлэлт рүү орсон юм бэ? Одоо төмс байна уу? Төмсөө олдоо арай. Төмс арилах юм уу? А тий, төмсөө зүгээр угаан усаар угаагаад хойлоо дундуур нь нэг нэг хэрчээд чанана. Агаар оруулахгүй сайхан турчаад. Одоо тийш нь тулгаад тасчихнаа. Шууд гараараа тасчих тий. Чи юм хайж явахдаа яад юм бэ? Гараараа уран штий. Гой хайчлна гинэ. Заа чи гуйрал хаана байгаа юм бэ? Гурилчээстэй байна. Гарын амлагчнуудаас хай наад хөрөгчин чинь гурил хадгалдаг тэнэг хүн гэж хаана байхад тий хизээний хүн чинь айлг өршөлд гурил. Аа энд дүн энд дүн. Гой мөнгөс хэр их юм? Ой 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 буцалсан хойно юм яж байгаа. Аа буцалгаар нь халуу хийш та. Тэр цаорхоо байна штэ. Өөсөр нөх. Аа хөрөг. Тэр жоохон өөсөр тэгэж таглаж яах нь үгүй ёо. За ингэ тавьчихо. Хийчихо. За би энэ маскын буцаага тавьж тавьчих хүн. Гэ гэ зүгээр хажуудаа тавьчи ямар амар илүүтэй гарсан цагтай юм бэ? За энэ утгуур юм. Бүхий юм олж удаа дангаа авах юм. За дөрөвхөн төмс юм уу? Тий. Тав хийчих үү? За тав хийчих. Тий хүмүүс чинь бүгд тэрийг нөгөөсөө хийчих юм тий. Тэгэжтэй. Тэгэжтэй. Чи яг ингэж алдаж байгаа байхгүй намайг. Би яаж аа. За энэ улаан баг үтхгүй. Яншу. Ямар юм аа? Яншу. Яншу үтчих яах нь вэ? Цэцэн нэг юм ургамал байна уу цэцэн? Тийм үнө. Анашаа аа мо. За тэгээ яах юм? За угаач гэс. Би өстө төмний нүдэн дээр уурдсан бол уучлаарай. Усрээд 3 дор нь штэ арай. Чи 3 дорхгүй бүр хасагдчихул яах юм? 3 дор байрч гэж байхгүй чи хоолоо түүхий их юм бол яах юм бол чи? 3 дорж таараа. Хурдтаа. Өөрөө бол 3 дор нь бүр бүрийн итгэцэн явсан байх шүү нулаан баг мэн. Яг л нөгөө тусайлах дээр. За сүүгээ чи. За сүүгээ хэр их хийх үү? Ермхи нэлээ хийх. За. Бош тандэр яа чи надтай дараагийн юмд орчихно уу? Өө салаат хийгээ дуусчих чи шүгшөө. Чи ямар хайвар халуун юм бэ яаж вэ? Ямар юм аагүй бурдлаач тий. Ой энд яаж нүдний шилэн авчвал яадаг юм бэ? Яас ядраа тий. Яг сайныг хэрцнээрээ дөрөв байхгүй ойлгоч. Хөөе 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 хүний ярьсан юм гүц цайлга. За. Дөрөв ба наатаа яг тийм хэвчлээ дөрөв ба гэсэн үгүй гэд би ихнийхтэй нөгөөхөө хилээ тачи тахиж тавтаад яг нэг үйлчлэл хийгээд авах юм аа. Аа ингээд. Аа тэгээ дөрөв хуу. Аа за ойлголоо. Аа ингээ хөндлөнгөөр нь гэсэн юм яах вэ? Би хөндлөнгөөр нь гэж хэлсэн шүү дээ. Хөндлөнгөөр нь гэдэг хуртааш нь гэхэлэр чи. Тэгнэ чи утлаа гацтай гэдэг олон юм. За. Энийг юу нэг ногоо юмтэй хэдэн шүү дээ. Улаан дойлчин. Ногоо юм ин авна шүү дээ. Авах юм уу? Авна. За хурдлаа ёо. Чи наа төмсөө баг. Би 60 зүслээ ёо. Чи төмсдөг баг секст гэдэг юм. Наатаа чи хүүхдүүд үзэн нэг амар цангаагүй цахал яриад гайхуулаад байна. Хурдлаарэ хийгээрээ. Шарах шүүгээ унтраатай байж тэн галын ахиухан тавиулаач. 40-50 минут. Ой, come on та нар. Өмнөдний хмахууч. Шарах шүүгээ. Яй. Юу? Зүгээр юу нээр халуун гард үз алхах чинь. Наа соус чи барыг ялтарлаа. Чамаг томсо хэрчэж яах вэ? Ее, нээр итгэ штэ тий. Түлэгцсэн байна уу? Тийм штэ, яана түлэгцсэн. Оо яа, өстө чи гэрэг үү. Наата хай асаг. Үш. Амра. Энэ ян шүү мөн үү? Энэ. Амра, амра. За гэс томсоо хурдан хийчээ дахиад нас хоосон шинээр хий. Яа. Амра. Их нэртэй загнуулаад юм өөр хүний яриа сонсохтой мантал байна да. Чи усрууга хараач. Усрууга хар. Харж ийн, харж ийн. За болондоо ямар их юм бэ? Чам шиг энэ тайв юм бодоол уулан зугаалж байгаа шиг уулан цэцэг түж байгаа юм шиг байх юм чи бүр. Цэцэг. Яагаад цэцэг юм бэ? Аа тийм юм яриа. Наад нэг сүүлийн хэсгээ хаяа шүү тастаад хайч. Юу хайна? Сүүлийн наа үнцийн тастаад хайна. Зүгээр гараараа гээд урчаач тээ. Аа тагийн таглах юм уу гөрсрүүд нэ? Таглал хуртан буцсан шүү дээ. Тэгдэм үү бас. Төлөө яа тийм шүү. Хөө элементар нь юм асууж яах юм. Дахиад жоох болон болно аа. За болон. За нэг хутгачих 9-ийн тас хийгээд нэг хутгачих. Ямар нэг 9-ийн тас хуртан буцлах. За сайхан гүнзгий амсгаа. Юу вэ зогсоод байгаа юм бэ нөтө?
Энэ бүтэхгүй. Ямар үүдийн үрээр. За энэ хараа. За сайн шгээд ерөөхдөө. За бас одоо хурдан тавьдгийг билэтгээ асах. Талаа. Ад билэтгэн дээр нь тавих уу? Сайн ажилтг дээр нь. Гой нь макароны гой юм шүү дээ. Наа чи макароны гой муу юм уу? Нэг урт гой маруудах юм. Үгүй. Буруу гой минь чадсан байна. Бэж наад руу хараалт мөн ч юм уу биш ч юм уу яа би. Биш шүү дээ. Биш байна. Макарон гой минь наа чи биш. Нөгөө жижигхэн бөөрхий гой юм шүү дээ. Мөө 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 энэ биш ээ би мэдчихэв би өөр харсан юм чи мэдчихэв шүү дээ. Надад гом баймгаас харуултаа би чамайг хаана юу хийгээд юу хийж шийдэж байгааг чи хайрлаж харахгүй шүү. Хурдан хурдан хөдлөө зоригтой. Юусе битээ айд сандар заа. За болоо авокадо болоо хийч. Салат руу хийгэрээ. Байж л та. Оо болохгүй юм оо за. Оо аа буржгар гом байсан юм уу тэр нь. Яг үүр. Чи өөр ингэ над руу юм харуулж хийдгүү чи харагдаж байгаа юм. За за уучлаарай уучлаа. Чи нанаас макарон гом гаргаад ир дээ. Макарон. Энэ спагетти гом байна. Биш макарон. Энэ үү? Болно. Пене, пене гом болно. Пене биш шүү, макарон гом шүү, уулна бол. За, наадха битгий хийгээд байгаа ч тий. Вэ, болно шүү. Оо! Яа. Болцсон гэж хэлээд тах чи яагаад хийгээд байгаа юм бэ? Оо, яа нөө. Болоо бол зүгээр тэгээ тэр чигт нь хай. За. Одоо наадха дахин асах. Юуг? Наа чи болохгүй штэ соус мө эргүү малаа. Яа. Оо, малаа болоо явцсан шүү. Тэгээд тачи юу хийгээд байгаа юм бэ? Болоо бол хойло болчоо. За уурчлага сонсохгүй дураараа байна шүү. Юу хиймэ нэ? Гэс гэс кетчуп. Тий хурдан ярилцаа жоохон зөөлөн ярилцаа. Хөө я хамгийн дээр нь штэ наад. Аа. Хин заваа юу? Энэ ясч чинь заваа. За миньяр наадха яг голоор нь тэг дундуур нь голоор нь. За байж гараа. Хөндлөнгөр нь эргүүл. За. Ицлээ ажлаа. Наад соус гэж хитэн чуда хийх хэвээр байна. Наад гом гэж хитэн чуда чанах хэвээр байна. За чи цаг яана хэд болж байгаа юм? Цаг чинь дууссан. Хурдан болох салатагаас хийх гэдэг штеп. Чи жоохон аяархан ярьдаг хөө наа чи бүр ингэж бичихэндээ таарсан. Угасаа юм чанх дуутай болсон. Борчестер гээд Борческ. Борчестер гээд наад хар өнгөтэй цуур шиг амтлагч. Цуур за энэш. Наатнасаа дахиад дүрийг. Дүрийгээ цаана хоолны албаг. Хамаагүй зүгээр ингэж ойрцоор хийчих. Энэ хажуугарны намраа хурц самраа дуур. Би яагаадгүй дүр сайд ялби онголгоод ий. Хутагтай байж. Зай зүй юу. Ямар их гурил хийдэм бэ? За яаж тэгвэл талын. Наад гурлаа аваач. Асахчихв. Ёо, чи ерөөсөө юу хийхгүй байна аа? Угаасаа байж байл. Чи бүр үнэхээр бүр ёо, бүр засаршгүй тэнэг гэдэг шиг засаршгүй тэнэг бай. Засаршгүй тэнэг гэдэг яа надаа. Яа надаа ямар юм. Хуайт дээр том дангаар оруулах юм. Наад чи дахиад болсонгүй штэ. Яа хийгээд байгаа юм бэ? Наад чи соус хий штэ. Чи хуурах хийгээд штэ. Яа надаа. Саус хэр юу бодож байна? 50% өдөр очсон уу? Тэр 50% өдөр ирсэн юм уу? Болоогүй байна. Болоогүй байна нэ. Болоогүй юу? За хийчих юм байна тий. Фам дээр ирч, фам дээр ирч, наадха хажуудаа тавьчих. За. Хол тавьдим дээ чи ус руу ихэмж усны хажууд тавьчих болно шүү дээ. Энэ энэ одоо хамгийн сүлчийн мастер ингээд нэмэт хийчих. Хэд дахин хийчих вэ? Яа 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 хаана юу? Хурдлаач тий хайра. Биш хуруугаар авчих гэдэг ямар хэцүү юм бэ? Чи Монгол улсын гарыг авчих гэдэг энэ хөө. Энэ гарч хөндөр очих зориулалтаг үү? За, цинкэр баг дэжгүй юу? Гэхдээ би одоо бүр хөлрөөдтэй аймаг юм болчихно. Хөлрөөд угаасаа тийм л дээ. Галтагонд байгаа юм чи. Хүний ярьсан юм чи анханаас ойлгосон болохоо л ийм болохгүй шүү дээ. Наа чи юу юм бэ? Энэ соус. А яг ч тийм ийм аим соусхад. Хаяач ээ, наа чи соус болохгүй шүү дээ. А чингэн байх ёстой шүү дээ. Харин ч одоо дээрээс сүүгээ ийхүү. Сүүгээ ийхүү. Яа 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 яана. Сүүгээ чи юу тийм их сүүгээ орж юм. Уу ороол энэ үгэн. Наа чи авахгүй байна. Чи зарим байх чи бүр тийлдсэн гайгүй. Чи аймар юм болж байна мэн чи. Чи өөрөө чи юугаа яриад байгаа юм бэ? Тогсчтэй. Харин тийм үстэй. Гурлаа утга. Сайн амраа чи маа сайгаа яваад тасан. Наас байхгүй юм шүү. Амхаа гол юмаа хөрхий хийцэн л байгаа. Гэтэ тэнэг тэр чи хийгээд авах юм байхгүй. Тэнэг ч гэсэн үгүй чи. Сүүгээ хий. Аймар бат чи нэг шүү. Үгүй юм. Мэн чи бүр гөлөг болцсон байж байна. Сур сур бас дахин сур. Владимир Ильич Ленин. Чи амаа ажиллаж байгаа надад мурд та хурдтай хийгээд. Ам гараа хоёр хооронд ямар хамаа байсан юм бэ? Эхгүй ядیں۔ Бая харилцаагаа авч үлдэхгүй бол аавэр юм байна. Харин энэ баг харилцаа баг энэ нэвтрүүлгийн дээр үлдэхгүй байх юм. Яада. За ирчүүдээ анхаарлаа хандуулаарай. 30 минут үлдсэн шүү. Ямар аавэр хүний хэлсэн үгийг ойлголгүй. Ямар бүтлийг бөхсөрөө иргсэн. Йоо одоо. Би энэ зүгөө. Миний гар мар одоо аль үжээ наад чи шууд барайл шууд тавина штэ нэг хэдэн секундын асуудал. Ингээл зүгээр шир болсон юм жаа. Чи ингээд өөрийгөө ш намайг муу нэртэ болгочих واخгүй. Одоо хүмүүс намайг л муу нэрт штэ. Харин тэг юм л дээ. Чамайг ийм эргүү тэнэг гэж бодохгүй штэ.
За манахаас хүссэн юм аа уу. Тэр яг бас сэрэгэр натаа бүрт. Йоо ямраа ёо яах юм бол хоёул юу хийх вэ? Яах вэ? Шууд таяа гарах уу? Хан жоохон их юм биш үү? Их хийсэн чи буруутлаа. Чи бити олон юм сойлороо та. Уртхаа гэж чадахгүй хүн цаадах юм. За масла хич хич. Энэ юу руу юу? Энэ сав руу юу? Аа тий хич. Бүгд нь оо. Эй. Оо. Арай хийж олсон толион чинээ масла унахчихуу да. Энэ жоохон гүнзгийр үлдсэн юм аа. Гүнзгий болсон юм. Тэгээ хайруулын тавгны ярол байхгүй болглоо наа чи яа. Өө тэнчээ чи хараа янз янз машин ашиглаад байна шүү дээ. Энэ энэ тэр хийх гэсэн ногоон муу юм уу? Янш шүү гэсэн муу юм шүү. Муу юм байна. За хурдлаар арай. Шүхүүдээ зүг байна зүг байна. Чи угаасаа янш шүү мэддэг чи яаж хүн янш шүү дургуй юм чи өнөрийн мэддэг шүү дээ. Янш шүү үзе яддаг. За ер нь болж шүү хоёлаа. Нөгөө мас чи асаа төлөгдөөд байгаа. Маса төлөгдчихлээ. Оо яна. Чи өөрөө асаа гэсэн шүү дээ. Оо. Ингээ хар болчлоо. Зүгүр үү? Оо алай амар хар болсон уу? 24 онд бол хөөрхөн ажид орно гэсэн юм байна. Аа чи ихтэй олон солиороод байгаа. Хаа л байна. Болцсон ямар байна? Утарч очихор байна уу? Яахаар байна? Хараад та. Аа за за. Тэрээ нэг ингэдэг нэг орж байгаа нь ямар байна? Мангар хатуу байна. Аа? Мангар хатуу байна. Гэхдээ жоохон мастал байгаа зү тээ. Савн дотор нь. За байна байна. Мастал байна. Аа за за сүүгээ хийгээд чигээ буцалхна. Галаа ойлоо ер нь ихтүүлээд байгаа юм байна. Сүүгээ. Оо яна. Сүүгээ хий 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 хий. Ой хий хий гэдэг нэ. Хэдэн грамм? За улаан баг яагаад ядраад на юу ч болоогүй ахчин л ядраад л чи яагаад ингэ удаашраад явчихваа бүр сайхан амраад бүр залхуу өрөөд би юу чи одоо бүр арай л яагаад баглаа би хэр н алавтай ч юм уу гүү ч юм уу одоо тэр сойн соол шиг амлагчаач сойн соол шиг амлагчаа над урдч юм байгаа урдч урдч нэг тавгүй нэг гурван амлагч байгаа тавгүй гурван амлагч байгаа тийм ээ соол а над таа юу хий бүгдийн хий за бүгдийн хий ч юм уу бүгдийн хий за бүгдийн хий хойло гоймингийн соус бэлдэж байгаа ахгүй гоймингоо наа соустайгаа холин хараа Айл соус. Одоо саяны сүү хилээд байна бэ? Бас чүү. Чи шилээ авчиж болтгүй юм уу? Хар. Харж байна. Харахад юм харахгүй гэж шил зүрчих. Аа цагаан виноны цөө. Алимент тос байж байгаа. Нэг нэгээр. Алимент тос. Асч байгаа дээрээ 50 болио хүүе. Хайчих чагаа. Наад гоймого болгоод янасаа суллаа. Бас дахиад. Ээ хөөх хідөө я тагаа могооч гойм наалцсан. Яа. Үшин цүүн гашилцсан уу яатсан уу энэ ялгараадах юм. Гурил олоодах таа. Биш гурил нь хаана байсан бэ ард түмээ? Гурил нь тэр юунд дундаа тэр нэг юмнууд дундаа гоо шүү. Наад чи хэрэг болж магадгүй ойрчих. Аа? Хэрэг байлаа байсмал. За за за. Юу? Мод хэник. Ади гурилнаас өгч. Чи хурдан явж болтгүй юм уу? Ади гурил нь. Наад нэг юутай шаа. Никс автаа шүү хаа. Оо гурилны энд байсан юм. Гүүж болтгүй юм ядаж хурдан яваач тий. Өрөөл тус болох гэж байгаад дахиад л эхнэрийнхээ зааврыг сонссонгүй ээ хөөрхи. За энэ юуг шалах вэ? Одоо бол ингээд үнэртэж байна. Аа за татаж эсвэл ингээд жоохон ингээд нээгээд ингээд хардаа чи өөрөө мэдэндээ нэг борлоод ер нь нэг жоохон болцтой болцсон байвал хүмүүсээ хараарай амраа явуус яг гэртээ юм байдаг. Юу? Би угаасаа ийм болохоор тэсэхгүй юм. Амраа ямар секси юм бэ? Тийм өөрийгөө гоёроодтой. Бяслаг олцсон тий. Бяслаг өрөн штэ тёрктод тёрк олж штэ гар тёрк. Төрөний тэр нөгөө хавчаар навчаар хөтлөв. Наад яри чи юу ч надад ойлгохгүй байна. Чи жоохон аяархан холоос ярих бол. Хараа хоол их чи амар олон юм зэрэг бодож хийх бол яаж вэ? За за одоо яах юм? Чи одоо бяслаг хийх гэхэр чи бяслаггүй болчих واخгүй юу? Би бяслага тёрко бэлтжээсэй гэж хүсэж байгаа واخгүй чамаас. Ингээд. Аа яг зөө. Үгүй ч. Тэгээ амдралтай ганц удаа зүгээр хэлээ тээ. Наад тосч өст амар их واخ юм. Арай дэндүү их вэ. Нөгөө юугаа хийгдэхтэй тосоо. Бишээ биш хараа. Энэ тос ингэдэг байгаа хөөе. Тос хараад зурагтай тэгж харагч магадгүй. Энд чинь миллиметр хүрхгүй маш бага дөнгөж дөнгөж өрчихж байгаа хөөе. Яруулаа. За одоо нэг сайхан юм зөөлхөн хутгах юм хусуур олоодох таа. Зин хусуур. А халдах ч юм уу тий? А наа чи болно штэ. За. За наад хараас одоо хоосон тос хутгаж яадаг чи. За амра наа цаа байлаа чи байлгээ би хитээд. Энийг яах юм? Тэгээ хай. Амтлагчаа буцлаг. Мангара амтлагчаар уцалгаа энэ байна. Тэгээд махаа гараад амтлагчдаа хийх хуцаа. Энэ төмсгийг яах юм? Тэгээд орхичихоо. Бити олон юм надад заагаад олон юм хуцаатай. Махаа гарга. Одоо махаа гарга. Аа махаа гарга. За. Олон юм солиороо. Хатантай яах вэ? Бити домос. Чи зүгээр олон юм хуцаа. Бити донгос ч гэж. За наа дээрээ тэг асгаа тэгээ ячих уу.
шингэн байна да. Жохон өтөрүүлэх хэрэгтэй байсан шүү. Нэг сайхан баяжтай цай хийцэх гэж байгаа юм шиг хараа. Баяжтай цай гэдэг чи юу гэдэг вэ? Чи чи итгэл мэтгэсэн шүү ямар хийх вэ штэ. А нүдрүү хөс урсгаад яг өхнээ би. Наа шилээ авчил та яс ийцсэн юм бэ? Эстэлтэй юм аа шил мэлтгий. Одоо амраа. Наа савсаа хайчихаа. Чи энэ савс төлөгдчихүүл яг уу? Төлөгдөхгүй байлгүй дээ. Төлөгдөн штэ. Хархоо чи чи ямар завтай юм бэ? Бүх нэг нэгээр нь үү? Тийм. Гур гуураар нь биш юм уу? Нэг нэгээр нь салхна. Наадас нэг нэгээр нь эзлэх багт хүн зулгаагаас салгаад ичихгүй л багтай. Яа. Цэгэрваг өнөөдөр чиг утгаар алуулж байна да чи. Хэлэгдсэн байна уу? Гайгүй байна уу? Гайгүй байна. А чи ингээд за окей болж ингээ эргүүлээд эргүүлээ өө зүйтэй. Аха. Тэр цаатли үлдээсэн парслигаа одоо наадахда хийх нь шуу болно. Парсли гэж юу вэ да? Парсли. Ноо нөгөө ногоо. А болоогүй одоо биш одоо биш. Наа чи бүх хийж болно шүү дээ. Ёо. Дөрөв тавганда хуваачих төмсөө. Эхлээд салат их юм уу төмсөө их юм? Хойло одоо нөгөө юугаа хийчих? Гой монгоо савл. За гой болж байна. Хурдлаач хайраа одоо үнэхээр баг хуцаа үлдсэн багс гэж бодож байна. За одоо баг болцоо. За одоо надад хойрх. Одоо өөр талд өөр юм дээр өөр. Одоо давс хийх үү? Давс хийн. Давс хэр зэрэг хийх вэ? За энэ чи юугаар амтлах вэ? Гэнэр. Тэгж нүдний шилээ авмаарсан да. Арайчтэй. Ямар хүнтэй суучаа вэ? Яс юм дээр амдрал дээр ол би гайгүй амраа амраа. Нааш нь тавьчих. Одоо сул байгаа нэг гадраа наад савсаа тавьчих. Наа чим бүр хэцүүдлээ давс перс гэхэд халах шаардлагагүй шүү дээ. За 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 за. За хаана нэг газар тавьчих. За энэ тавьчих. Чамаа гараа бачимцаар ил наад хоол болохоос ч өмнө би барыг энэ ухаан алдаж өглөө. Тэр маслы чинь нэг хар төлөгдсөн юм гоймон дээр байгаа да тэрийг авчиж хараа. Бэл өмсөж байгаа. Байхгүй. А? Байхгүй ногоол байна. Чиний ногоон өнгөтэй. Оо би нөгөө яншаа ицсэн ш цаа. Тий тий. Надаа хурдан зүсээч чи юу хүлээгээд байгаа бэ? Ямар удаа юм бэ? Чи ямар ямар удаа бэ? Гэс гэс зүсээч. За. Чи ингээ гэрээсээ гараад яваад залгимтал тэнэг болохоор бол учир зүгөө хуцаа хуцаа амар удаа гараа гүдг юм бэлээ. Цаусайг үгүй юу гарах гэдэг юм бэ? Чи хүний үг сонсоод. Гахан баха гаргах гэдэг юм шүү шээ. Үгүй дээ чи дараалаар нь сонсолтоо. За аяархай. Цаусаа асах, цаусаа асах. За хоосо махан дээрээ асгах нь зүгээр. Махан дээрээ асан чи өөрөө толгоон дээр л асгах гэж. Хурдлаа хурдлаа чи одоо наадхаа яагаад байгаа бэ? Йоо йоо. За. Таалаад байгаа мó тамшаалаад байгаа мó хурдлаа. Одоо наадхаа бэлээ зүү эргөө минь гараа төллөө. За наадхаа гаргаад тавьчих да таалгын дээр нь. Аха. Энийг эргүүлч. Эргүүлч. Энэ эргүүлдэхгүй байна. Зүгээр ингээ болох уу? Гэтэ зүгээр ш та гоё. Энэ нөгөө соусны амт авах хэрэгтэй байхгүй юу? Наамаар ч асуудал алах. Яа, би баг эндээс өсөрч босчихгүй лээ. За яа. Утгах юм аасан арай утгах. Нөгөө төрөө тутах нь зүтэй. Төрөний харийг утгах гэсэн юм би. Шинийг гаргана шүү дээ. Чи надад л айгүй гоё хүүхэн байна гэж харсаа юу? Аа, энийг чамаагүй. Надад л танаа краш жаргалмаач байна гэж харсаа. Танаа краш энэ телевиг шүү дээ. Чамайг үзэж байгаа шүү дээ. Жаргалмаач. Энд ч бас зураг мөрөнд дээр ямар хөөрхөн чихтэй байв гэхтэй байх солиорно. Краш чамаа гарчаа шүү. Чи бүр уншдаг байсан юм энэ те цаана. Бош бор сахар наа нөөсөн бэ миний бодлоо. Чи тэт юм болгоно гэж хайгаад байл та өөрөө олтоо. Бор сахар одоо наа чи гол нь бор сахар байх таахгүй юу? Чиний харж байгаагаар ингээ хэр болцтой хэдэн үхтэй болцтой байна. За энэ юм болц мах нь бол болцсон байна уу? Энд чин гахаа их. Ханы мах юм чи хурдан болно шүү дээ. Одоо чамаа краш чи бодож байгаа тийм одоо байс гээл амдаа гараа игээл халфа амдаа гээл буцаж хоол руу гоё гээл ямар заваа юм бэ гээл. Одоо чи краш та дасан турштай тогтохгүй болж байгаа. Болохгүй бол чи одоо болохгүй л очиж. Өөрсдөг чи хаана юм бэ? Оо, энэ юм уу? Цусаар тэгсэн. За за за. Энэс хэрийг хийгээ. Бүгдэл хийгээч тээ. Бүгдэл хийгээч. За, тэгэр багш тээ. Инээч хайна галсан. Янзэн үү? Гүй бүр наваг бүр хийгээд. За, наад хөтлөгдсөн чи хамаас. Наа чи хийдгээс амар юм болно л доо. Болцсон юм уу ер нь? Наад тухаач хаяг гинэ. Таникс тэгэж хийч. Ямар айр юм бэ? Йой. Амч юм шүү чи. Юм тавар удаа яваа. Тавал. Тоглох уу? За. Тавал. Шалбаг яаж хийж байна? Оо, болцсон. Махаа их тавараа. Одоо махаа гаргал болж байгаа шүү. Бас. Хөө ямар амар дураараа хийд юм бэ? Аа. Чи ямар дураараа хийд юм бэ? Чи миний үгийг ямар хийх юм их ингээд асуухгүй мө бүр шууд дээр дээр нь. За, багуудаа анхаарлаа хандуулаарай. Давс. Сахар ицэн. Давс, давс, давс хий. 5 минут үлдсэн шүү. Одоо тэгээ тай. Хурдан хурдан тав. 5 минут гэж энэ чадаа махаа гаргах мангар минь. За. Махаа гарах мангар байл гэдэг. Салатын дээр жоохон сахар хийх байсан юм байна да. Одоо дүрчтэй одоо яа их хөтэй хорвоо юм да. За, яг би тавьчихна. Өөрх юм амрагста алах нь яана яана. Тагвал дуусаа салатын дээр хойлоо жоохон юу тавьчих заяа сахар тавьчих заяа. Тий, эвтэйхэн гой тавьин штэ. Гой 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 хэлбэртэй урлаг. За, эхлээ би тавьчих тхүү.
Нэг үстэн гаргаад ирэлтэй хайртаа. Бэлгийг тайлаа ажичих юм. Йоо. Намаа хатам ээж байж хараа намаа бүр үзэхгүй хоо одоо. Үзэхгүй дээрээс бүр үзэх байлаа гэж. Миний хүүхэдтэй тамалддаг юм байна. Ясам дээр би даби тамлуулж байгаа шүү. Энэ салгамаар юм байна гэж мэгэн. Одоо соосоод шанахтай нь авцраад наадхан дээрээ талын тал талын цацаадах л та. Зүгээр л та. Чи одоо юу хайж байгаа? Миний хайж байна. Яах ч байгаа үгүй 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 үгүй. Арай шинхэнд барагчна соос нь. За болон болон амар их начи нөгөө хойм мэмлэг ороод байна. Болцоо. Би мөр чамаас олж байгаа юм уу нэртэ оллоо. Чамаас халаа одоо хүнтэс уухгүй суухгүй шээ. Би насаар яаж таа. Шулам хөөх. Чи бол энэ дээр жоохон хэчээсэн бол жаргал гэж таах байсан. Одоо л өгсөнтэй хонгороо байна. Талаараа хурдлаараа 5 минут үлдсэн шүү. 5 минут чинь нэгэн дуусчаад байна. За, за тав. За чимээгүй айчхан хэлэлтээ ойрлоод эхлэх юм. Гүйгүй одоо болцоо наатаа хураагаад хай илүү тэлгүй. Анхаарлаа хандуулаарай. Ганцхан минут үлдсэн. За шарваг бол ерөнхийдөө дууссан юм байна. Одоо цэвэрлэгээ энтрийн л ажил явж байгаа чинь. Цинкер бай яаж юм? За хурдлаа ганц гинэ. Нөгөө махаа тавгуул ээ бурхан минь. Нөгөө махаа тавглаагүй цагийн дуусаад ээ болох үү те. Мах тийнд байгаа мó? Тийм мах тийнд байгаа. За. Ганц минут үлдсэн. Амжихгүй байна уу? Зүгээр л хийгээд. Зүгээр л хийгээд. Туслах юм байна уу? Одоо тавглая, тавглая, тавгаа гаргаа. Одоо тэгэ утга. За на. Хөөе тавгаа өгөхгүй шүү. Тавгаа аваач тав. Туслаад байгаа мó? Тийм ээ, тийм. Тавгаа өгөхгүй шүү гинэ. Гэн уусны хич бас яг цаг дээр бол сайн хүмүүс байд юм байна. Яаж юм шаш. Энэ уусны хурлын гiş өөр байт юм байна. Наа түүч чамаг бол гэр орондоо мах шаардаг гэж үү. Арав. Одоо чиний хаалт нөгөө тагаач нь амсах юм болов уу? Аяг бол шийдсэн бүрээ амсах уу дээ яруу. Ээ золгоо онч дээ яана. Энийг яах вэ манайха? Юс. А? Гэс юмийн зэгсээд өгч хараа. Юмийн зэгсээд өгчгөө. Салаад малаадын тавиад өгч ч дээ. Яаж тавих вэ? 8. За байж гараа. Үгүй шин хавчаар байна уу? Тагуулхгүй тагуулчих дуусчлаа. Одоо гараараа барай чамаагүй. Яг сэрээ байхгүй юм уу? 7. Болонтой. Одоо үлдээ орх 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 орх. Нөгөө салаадаа хийгээд. Ашгүй хийгээд өрчлөө. Махан гаргаад ир, махан гаргаад ир. 6. Байж байж гараа. Юу байх гээд байгаа юм бэ? Тавиач. Бэ мэй гэж санаад хин чамааг байж ихэр байж ит юм. 5. Хавиргын гаралцаа тавилцаад өчих. Талаараа. Юу? Хавиргын тавилцаад өчих. Юу тавиа да? Хавиргын тавилцаа. Хавир өөрөө тавих чинь. 4. Хурдан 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 4 гэдэг чи анга юу хүлээгээд байгаа юм бэ? Ямар удаа. Хурд хурд гач. 3. 4 4 шигийг тавиарай. Бэлгээ тайл. 4 4 тавих юм уу? 4 4-ийг хүмүүс тавина шүү. 2. Чи бүр ямар удаа юм бэ? Най ам чи хөдөлтөх шиг гараа хөдөлгөөч. 1. Ой байж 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 байж. Оо ашгүй төмсөө маань тавиад өгсөн. Байж байж. Баярлалаа. Ус төрөх чинь сансны гут шал өөр сайн хүмүүс байд юм байна. Манай өөчиг баян гол гэсэн. Зэ цаг дуустаа ирчүүдээ. Байж гараа байж. Цаг цагаар байж. Баяр үргэ. Яамстаа. Яамстаа. Ирчүүд мундаг байсан. Оноо ирчүүдээ. Оноогоо цуглуулахаар урагшаа. Амжилт хүсье. Ямар ч юм ба. Юу ч болж байна. Би ч аймаг цагаарсан. Аа. Хөрлөө. Би ч аймаг юм. Ирчүүдийн 60 минутын хугацаанд хийсэн баярын ширээний зоог болох ахаа шарсан хавраг бэлэн боллоо. Одоо ихнэрүүд холыг амталж 1-10 хүртэлх хоноо өгнө. Эхлээд Цинхэр багийн ихнэр Бума холыг амтална. Тэрээр хэрхэн дүгнэх бол? Иш миний мохон гараад ирсэн юм шүү. Нүгэ амир уурлаад ирсэн үг л зүг. Эний чи юу? Цинхэр багийн эзэгт орж ирсэн байна. За ингээм хамгийн ихний хоолыг хамтдаа. Хамсан даа. Танаач юм бол гоё. Ямар ч юм халуун нөгөө жоох ихтэй. Амтагч юм гэсэн тийм үү? За гоё юм. Соус нь баг амтлагчгүй гомон гоор амтдаг юм. Энэ баг 6 7 юм уу? За хэдий нэх вэ? Шинжлэх. 6. Шинжлэх ойр юм чи 7 гэх үү? А тэгээд 7 гэх үү? За их хурд 6 дээр болоо та гэж боддоо. За хоёр дахь хоол. Энэ 8 юм байна. Энэ 8 уу? За яг 8 оноо авчи. Махан яг айгүй гойлсан байна. Аха. Гойм нь бас чизнийх амтдаг туу. Аха. Бас л яг гойм гоороо амтдаг.
За тэгвэл одоо 8 уу? 8. За 8 оноо. Ном жоруулцгүй миний буруу байхгүй. Буруу байх нь миний буруу байгаа гэдэг. За Цэнхэр багийн эзэгтэй амтлах 3 дахь хоол. Долоо, 8. За 10. 10 уу? Итгэлтэй нь үү? За энэ комитет тусвалхад ойлаа. Тийм. Монголын рок бусыг гурлаа ирээд. За би танаас нэг юм асууя. Шинэ жилийн үдшийн энэ зоогны яг аль нь амьдагийн хийсэн олол? Яг нэг хамгийн ихний амсуулсан. Долоо юу? Тийм нэг хамгийн халуун ногоотой байгаад. Халуун ногоот хийж их хийсэн юм уу? Нөө нэг эхлээд хийхдээ халуун ногоо бүтэн бүрцсэн шүү. Аа тийм үү. Тийм. Одоо тэгээ бодтой. Цэнхэр багийн эзэгтэй Шар багт 7 оноо, Улан багт 8 оноо, Цэнхэр багт 10 оноо өглөө. Харин одоо Шар багийн эзэгтэй Уранзул хоолыг амтална. За Шар багийн эзэгтэй шинэ жилийн оройн зог. Аа мах нь болохоор ерөөхдөө дундад зөөлөн. Аа. Тэгээд айгах тийм нэг юм эсэглэн амт мэлэх байсан тий. Соусна. Гэтэ тэгэхээр нэг винегр нь жоохон ихсэн байж магадгүй юм шиг байна. За. А гойм нь жоохон нэлцэн хаа болсон байна. За. 8. 8 оноо. За хоёр дахь хоол. Махан бүрстэй амар гашуун байна. Амар хамтлагчтай бүр. Соус нь. Гоймгийн болцсон яг гой болсон байна. За. Эхний хоолнд 8-ыг өгсөн байна. 8 дахь хоол хэрцүү. 7 өгч. 3 дахь хоолны амтлага. Эний махан айгу гой юм. Аа за. Яг гой болчих. Тэр чихэрлэг амт нь амтагдж байна. Аа. Болцсон яг гоё жажлуургүй гоё. Гоё энэ зөөлхөн байна. Тийм. Тэгээд гоё юм бас яг жажлуургүй гоё байна. За, энэ хооланд хэд оноо хөө? 9 өгч байна. За, 8, 7, 9 гэсэн оноо авсан шүү. Шар багийн эзэгтэй Цэнхэр багт 8 оноо, Шар багт 7 оноо, Улан багт 9 оноо өглөө. Одоо харин Улан багийн эзэгтэй Дэлгэрмэн амтлагын ширээнд суулаа. За, Улан багийн эзэгтэй хамгийн ихний амтлах хоол бэлэн. Наа халуун бай. Айгу халуун нэг одоо. Оо, перц нэгцтэй юм. Гон бол айгу нэгцэн хаа байна. Аха. Хит болчих. Аха. Ус мусандаа хонолцсон юм шиг л үтсэн. За, яг тийм нэг 5 мавий л үү. 5. За, ичний хоол. Халуун идэх аргагүй. А хоёр дахь хоол, хоёр дахь хоолны амтлага. Өмнөх хав перцтэй махыг удал арай гайгүй идэх боломжтой байна. А гом болохоор зэрэг бэлсэг нь маш сайн амтагдсан хэрнээ. Оо, брэймэр нэлцгээ. Хит болчихтой. Тий, бүр өмнөхөөс ч хит болцсон санагдлаа. Тэгвэл бүр хоёр хонж усанд. Бэлсэг амтагдсан, гомтой байна гэдэг утгаараа би 7 оноо өгч гэж бодсон. 7 оноо. За энэ бол 3 дахь хоол. Гомын дотор яншуу хийсэн биз дээ андуураад. Ох, хөөхий. Андуураад. Миний яач юу яншуу да? Тэг хийч вэ. Гэтэ махан нас дэжгүй шүү, боломж юм байна. Би яншуу хийгүү шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? 6 оноо. Энэ 6 оноо. Зөө өөрхий өсөө бол ингэж дүгнж байгаа юм байна. Аль нь Тана багийн хоол бол. Оо, тэр ихний хавцаал байгаа хэрэгтэй. Улан багийн эзэгтэй Шар багт 5 оноо, Цэнхэр багт 7 оноо, Улан багт 6 оноо өгч нийт 23 оноотой боллоо. Шар баг 19, Цэнхэр баг 25 оноотой боллоо. Одоо нэвтрүүлгийн шийдвэрлэх мөч. Ерөнхий тоогоочийн амтлага.
Ерөнхий тоогооч Гамбат улаан шар цэнхэр догтой тусбарт оноогоо нэгтгэн хийлээ. Тэрээр хэрхэн дүгнсэн бол? За шинэ жилийн оройн зоогийг бэлдсэн гурван багш бүгдөө баяр хүргье. За, нэвтрүүлгийнхаа ерөнхий мэддэгчдийг энэ оройо танилцуулъя. Та гэр бүлдээ хамгийн сайныг нь сонгороо Mr. Rico Organic. Дэлхийн номер 1 Aloe Juice OKF. Байгалаас таны ширээнд хоньног Apodere Монгол сүвний үйлдвэр. Хамтран ажиллагчаар Оливийн их нутаг Испаниас таны гарт Borges. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Green Meat Amt Амтшил брэнд. Ингээд та бидэнд шинэ жилийн орой дугтууга задлж үзүүлээч. Эхнэрүүд бол өнөөдөр бол маш чадамгаа байлаа. Гурван эхнэр гуруулаа. Ганц нэг жижиг сажигл юмыг марцсныг эс тооцвол. Зааварчлах бол маш сайн явсан. За, цэнхэр баг бол бүр супер явсан. Тэр зааварчлагаа байсан уу? Эсвэл ари өөр юм болчих шиг басан шүү дээ. Тэгээд цэнхэр багийн зааварчлагааны дагуу тоглоч маань нэлээд сандарсан. За, тэр гурилыг бол 3 дахин хуурж хайсан. Харин тэр аль мас тулгайг дуустал нь хэрглэсэн шүү дээ. Ингээд бүр хэд дахин шар хуураад тэгээ хаяа. Төмсөн дээр бол амтлага багхгүй. Гом хийсэн үү хийсэн. Крем соус гаргасан нь гаргасан. Даанч бас амтлага багхгүй. Хоёлын дээр нь амтлага багхгүй. Би ч бас би 2 өнөө хассан байгаа. За, одоо хамгийн гол юм мах. Махны болцвол окей яг болцсон. Идэж болохоор тий. Барбекю сүмс өтгөрмөх хэвээр. Таар буцалгах хэвээр ерөөсө буцалгахгүй ингээд төмпөнтөнд хий зурж хайж байгаа ингээд байлгаад байсан. Тэр хугацаанда жоохон сэдхэн минут буцалгасан бол гоё өтгөрөөд гарах хэвээр. Дээрээс нь сахарыг гамгүй хийх хэвээр. Сахар ерөөсө хийж өгөөгүй багахан сахар хийсэн байх шиг байлээ. Тэгээд айгүй шингэн ухраас сүмс маань ингээд сайн гоё өтгөрч өгөө гоё болж амжаагүй. А тэгээд бас энэ дээр сүмсэн дээр жоохон оноо алдаа. Ингээд 3 оноо асаа. 7 оноо гэсэн минутаа ярд. За, шар баг маань бол уг нэг зааварчлага аягүй сайн явсан. Гэвч яг нөгөө жижиг сажиг гэдэг нь яг саяныхтай адилхан. Нэг амталгаа ч юм уу, иймэрхүү юм дээр залдаа гаргасан. За, хамгийн гол юм бас тэр нөгөө пастаны макароны чизний нөгөө гурил хуурах гэдэг юм мартсан. Тийм учраас нөгөө бяслагч өөрөө ашлахсан сүү учраас сүүтэйгээ хойлдоо сүүн гашлаад нөгөө өтгөрж өгөөгүй. Урчлаад гурилаар өтгөлцсөн байсан бол ашлах процесс явагдахгүй яг гой сүмс маань гарах байсан. Дээрээс нь яг хуу амтлага жоохон сул бас жоохон гомн дээр жоохон амтлага сул байсан учраас нэг оноо хассан. За, түрүүн ярьсанчлан төмс ул гой. Төмсөн дээр бол өстө гой болсон. Амт ул дажгүй гой амтлага хийсэн байсан. Төмсний шаралт гой. Салаад бас гой. За, махан дээр түрүүн яг цэнхэр багтай ойрлцоо. Дээрээс нь нөгөө нүдэ боосон амтлагаагаар ихэнх хүүхнүүд хэлсэн те. Яг халуун байна гэдэг. Тэгээ жоохон алдаа гарсан. Тэрнээс биш махны болцвол дайжгүй. Тэгээ мөн шингэн гой буцалгаж өтгөлөөгүй. Дээрээс нь сахар аягүй гам жоохон хийсэн. Тэр аягтай сахарыг баг бүгдийг хийчихвэсэн. Тэгээ хоёр соосон дээр жоохон алдаа гараад 2 оноо авсан байгаа. Тэгээд 8 оноо авсан байна. Яа. Улаан баг маань төмс болох нь болсон. Тэгээ шаралт хийгээгүй. Тэрэн дээр би нэг оноо хассан байгаа. За, тэгээд түрүүн хэлсэн салаад бол гээд. За, макароны чиз амтлага маш гоё болсон. Соус нь жоох юм бөөгийн юм шиг мөртлөө амт их гоё гараад чиз мен гоё өгтгөн болж өгсөн. Тэгээ амт нь бас амтлага хийж өгсөн учраас гоё болсон. Аа, тэгээ шарваг туслаад тавглаж дуусгаснараа оноо хасагдаагүй. Тэрнээс тавглаагүй байсан бол нэг оноо хасах байсан. За, хамгийн гоё барбекю сүмс хийсэн баг бол улаан баг байгаа. Тэгээ 9 оноо өгсөн байна. Ерөнхий тоогооч Цэнхэр багт 7, Шар багт 8 оноо, Улаан багт 9 оноо өгснөөр Цэнхэр Улаан багийн оноо тэнцлээ. Энэ тохиолдолд ерөнхий тоогоочийн шийдвэрээр нэвтрүүлгийн ялагч тодорхой юм. 3 багийн онооны шүүлтээр одоо сонголт уугаас гарцсан байсан. 9 оноо авснараа Улаан баг төрүүлэх хэрэгтэй байсан. Улаан баг. Ээ, за! Улаан баг баярлалаа. Шинэ жилийн үдэш. Яа, үнэн шаардлагатай юм байна. Шинж бодоагүй байлгүй дээ. За, ингээд энэ манай нэвтрүүлгийн логотой хормогч. Ямар гоё. Оо, ямар. За, баярлалаа. За, энэ бас танах уу. Ийм сайн гэж сүлд одоо модон дороод байгаа юм гэсэн шүү дээ. За, ингээд улаан багт бүгд нэ баяр үгий. За, энэ шинжний хамгийн гоё бидэг боллоо. Баярлалаа энэ тийм.
хамгийн гол нь октоод гэдэг юм энэ дэсэнд төрөлхөр бас аягүй сонирхол юм. Тэгэхээр эхнэртэй баярлалаа. Тэгээд энэ дэвтрээс баярлалаа. Шинжлэх ухааны орой өнөхөр сайхан байна те. Тэгээд их сайхан Монгол орнд байна. 2024 шинэ он ирж байна. Тэгэхээр нийт олон монголчуудаа те өөрийнхөө болон гэр бүлийнхээ эрийн өмнөөс хамгийн сайн сайхан бүхэн сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Баяр үргэ. Чи нэрээ гайхамшиг юм аа нэр. За шинэ оны минь Happy New Year. Шинэ оны минь хүрээ.